Сэлэнг аймгийн Мандалс Мариата Сүлдвийн дэврэл спортын ороо Бүлүү доргон компани зорч тээврийн нэгтгэл компани явах улсын ярилцлага нэгдлийн жаргал баяр улсын аварга эрхэм баяраар долоо давж Монгол улсын зан цолны улсыг хянгалаа. За сайн байцгаана уу. Би Монгол улсын зан жаргал баяр байна. Тэгээд Монгол хүч ханы турникийг битэд бэлтгэл сургуультанда зориулж авч хэрглэж байна. Тэгээд ер нь Монгол үндэсний бүх тийм бэлтгэл сургуультанд бол турник бол маш чухал үр гүйцэттэй. Тэгээд хөгчүүд маань бүгдээрээ бэлтгэл сургуультанда энэ турникийг ашиглаж өргөнөөр хэрглэж байгаа гэж бодож байна. Та бүхнийг бас Монгол хүч ханы турникийг сонгохыг уриалж байна.